Сайн байцгаана үзэгчдээ. Дуу төрсөн түүх нэвтрүүлгийг эхэлж байна. Энэ удаад бид Монгол улсын ардын жүжигчин Чимцээгийн дуусан Тэнгэр ээжийн өршөө гэдэг сайхан дууны төрсөн түүхийг өгүүлэх гэж байна. Хүн бүхэн л ээжийн хайчийг хариулах юмсан гэж бодож санаашилж явдаг. Харин Монгол улсын ардын жүжигчин Чимцээе шүүдрийн туслаар ээждээ цай чанж өгч ачийг нь хариулахсан боловч сэтгэлд нь хүрсэнгүй. Тэгээд энэ дууныхаа үгийг зохиож дууснаар Тэнгэр ээжийн өршөө гэдэг сайхан дуу төрсөн түүхтэй. Ардын жүжигчин Чимцээе энэ дууга зохиогоод ээжтэй анх дуулж өгөхөд нь ээж миний охин ёстойл нэг ээжийнхээ ачийг хариулаа да гэж магнаага тэнийтл баярлсан гэдэг. Хүүхэд ахгүй байхдаа манай эми ээж нэг домгийг ярьдаг байсан. Домог ч юм уу, үнэн ч юм уу мэдэхгүй л дээ хүүхэд байхдаа. За хүн чирний хийхээ ачиг хариулна гэж байдгүй гинлээ. Шүүдрийн усыг цуглуулад нэг удаа одоо цай чанаа өгөх юм бол нэг л удаа өндийгөө хөхүүлснийх нь ачиг хариулдгийн гинлээ гэж ярьдаг байсан. Тэгээд хүүхэд байхдаа нөгөө надад тогтсон тэр бол үргэлжил ингээд миний тархинд мөнхөд байж гэн. Тэ би дуучин боллоо. Нилээн олон жил дуулсан байсаа. Одоо манай чимээгчнэл ээждээ аюу хайртай. Тэ би уулын суманд ээж нь амьдардаг. Тэ одоо юм л бол дандаа ээжээгээ ярьдаг. Тэ одоо ямарваа нэг юм болоод ээжээ ярина. Тэ дэлгүүрт ороод юм аммар ч юм уу энэ тэнд бид нар ингээл хөдөө гадаа явж байгаа тийм ээ. Нэг ээждээ тэг чимс ээждийн чимсэн гэдэг хүн байсан. Тэ ээж нэг сайхан хүн байсан л да. Баргаж юм бүгд тэднийг буудаг тийм гошилч үнийг хоолдог тийм их сайхан хүн байсан. Тэгээд 90 онд бид нар чамд их баргаад хөдөө гадаа их явдаг. Энэ ажлын шумаар их хоол явна шүү дээ тийм ээ. Ял хаа байсан аймагуудаар ингээл яваад. Тэгэхэд л манай жимигч би нэг ээжтэй зориулж тийм нэг юм бүтээх юмсан гэж хэрдэгсэн байхгүй. Манай Сүхбаатар аймгийн театрт улсын гавьяа жүжигчин Дорцрон гэж хөгжмийн зохиолч бидний багш. Тэр багш маань одоо бидэн тэгж ярьдаг байсан. Би ер нь ээжийн тухай дуу гайгүй хэлээ. Одоо миний энэ үүрд хамт байгаа чи ээжээ гэдэг дугнаас илүү дуу гарахгүй байхаа гэж ярьдаг байсан байхгүй юу? Тэрийн сонсоод тэгсэн юм уу? Манай чинцээ ээжээсээ хөндөй суманд ээж нь амьдардаг. Тэгээд ерөөсөөл би одоо шүүдэр цогч үзье гэж одоо. Амралтаараа би дандаа ээж ав дээр очиж амардаг байсан. Ерөн амралт мөрлөлтөнд явдггүй. Тэгээд очоод 100 амарч байтал тэр дов ухаа манай 2 дугаар байгаад уулын сумын 2 дугаар байгаад айлта. Дов ухаа гэж нэг төнтөр ухаа байна. Тэр ухаагийн араар нэгэн шүүдэртэй байх шиг санагддаг. Тэгээд нэг шөн үдэш бодож ханаалаа нэг шанганы толгой одоо иш нь хугарчсан нэг шанганы толгой байжсэн тэрнийг л авч гарандаа гэж 50 дээр бэлтчихэд ингээд үүрээр гараад явлаа. Тэгээ шүүдэр зохиод үнэхээр одоо би одоо зохиж үзсэн хүний хувьд хэлэхэд бол үнэхээр хэцүү юм байна лээ. Зохигддггүй байна лээ. Тэгэхээр хүн бол ижийнхээ ачийг хариулна гэж үнэхээр байдгүй гэдэг нь бол тэрнтэй зүйрлж хэлсэн байлээ л дээ үний юм байлээ. Тэгтэн бол би нэг жоохон юм авчирсан. Нэг жоохон юм авчраа тэгээд ээжтэй өгсөн. Тэгтэн бол би нилээн нар дээр үнэн дундуур бараг ханын толгой болж яхад ирсэн. Тэр ч одоо 100 цагийн бараг 10 цаг 11 цаг орчим болж байгаа. Үүрээр гараад тэгээд алга болж болж нөгөө манайх бол нөгөө олон хүүхдтэй аль учраас замд ойрхон байдаг. Бид нари чи хизээ нэгэн цагт ирнэ гэд замд ойрхон замын унаагаар ирнэ замд ойрхон байдаг. Замд ойрхон байдаг аль байсан. Тэгээд л би чинь бол эрэхтэй бол бөөм баяр ирж байгаа шүү дээ бас. Шүүдэр зохиод одоо ийм ийм багч гисэн юм аваад ирсэн болохоро. Тэгсэн шүүдэр зохиод ээж одоо энийг уучих гад яасан чинь манай ээж ерөөсөн баярлаагүй. За одоо шүүдэр мүүдэр гээд инэрч аваад яах юм гээд бараг л одоо уурлаад. Тэгээд нөгөө охин хүүхэд нь үүрээр л алга болоод бараг өдөр ирэхтэр тэр замын машин зашаа аваа явуулчихдаг юм гэж айсан юм шиг байлаа л дээ ээж юм. Тэгээд ижиминд тэгсэн юм. Шүүдэр мүүдэр гэж дэмэрч авснаас ажиллаа сайн хийж бай. Тэгвэл одоо миний ачааг хариулсан л гэж бодно гэд тэгсэн. Айхтар хүн болохоор тэгэл би одоо яах вэ?
бас энийг бол залуу байсан 30 хүрээгүй байж. Тэгээд ажиллаалаа сайн хийгээд байла хийгээд байла. Тэгтэл миний санаанд юус одоо ээжийнхээ ачиг хариулахсан гэдэг бодол бол үргэлж байгаад байна. Би ер нь ижи амтай хүн л дээ. Хүн чи эцэг их хоёроо гэдэг бол би ерөөс ижигэл гэдэг тийм хүн байгаа. Тэгээд 7 хоног бүр ижи дээр очноо хөдөө мал дээр ижи дээр очно. Тэгтэл тэр 7 хоногийн хугацаанд л санд чаад байна. Тэгээл байдаг байсан. Айгүйх санд гэжигэ. Их хүн энэ ертөнцийн сайн сайхан бүхний эхлэл болохоор эрдэнсийн дээд дүмбэн алтрын өргөлд гарлаач баярлах гутрах цаг тохиолдлооч юм бүхэнд ижийн сэтгэл үгүйлэгдэж юм бүхэнд ижийн ачлал дутах нэгэн учир буй бөгөөд өвсний шүүдэр цуглуулан цай чанаж өгөөдч ачиг нь үл хариулан барах мөнхийн нэхэл хүмүүн төрлөختөнд буй. Унтж байгаад л нэг шин гинтгэл ингээл ээжээ маш их бодож исэн гэж байгаа. Тэгэл би яах вэ? Би ээждээ л яах вэ гэж их бодоод байдаг байсан гэж байгаа. Тэгэл гинтгэн босвол бичмээр санагдсан. Чээжинд орж ирсэн сэтгэлд орж ирсэн шүлгийн тэрлээд. За би ч нэг яруу найрагч хүн биш л дээ. Тэгтээ одоо яагаад тийм шөн унтахтаа ингээд дептэл цаас дэрэгдээ тавиад унтам. Харанхуугаар ингээд юм ороод ирвэл гарынхаа салаанд ингэж яагаад ингээд л гарынхаа салаагаар шугамдаад бичээд үлдээ. Тэгдэг байсан. Тэгээд нэг шүн тэр шүлгийг нэг л шүн бичсэн. Хэдхэн нэг хоёр цаг л болсон байх та. Бичээ тэгээд үүрээр үүрэл цайх гэжсэн да. Тэгээд үүрэ биччихэнгүүт маргааш нь ерөөс би нэг ерөөсөл дуул болох хэвээр. Тэгээд маргааш нь одоо шинэ мэлжирийн бацаахан гэж одоо манай Сүхбаатарын театрт одоо ч гэсэн ажиллаж байгаа хөгжмийн зохиолч гэдэг. Тэр ах дээр авчиж бол ерөөс. За энийг л одоо ерөөс. Би одоо тийм ээ. Би өөрөө дуулна. Амааг одоо ингээл одоо ээждээ одоо хайртай гэдэг одоо яаж л одоо бүр сайхнаар илэрхийлж болохоор байна. Тэрийг л одоо чийл аяа нэ. Тэгээ ерөөсөл тэр өдрөө суугаад л ерөөсөө ийм аяа байна гэж чимээ хэч үгүй хэлэл нүгүү хараа шууд ингээл дуулж эхэлж гисэн. Бацаахан маань аваад л үдээс хойш нь аяа хийчихсэн. Тэгээ одоо яг хуу залуу байсан болохоор хоёулаа хоёр биенээ хөөргөөл. Миний чүлэг, чиний чүлэг сайхан байна гэж бацаахан надад хэлээл. Би болохоор чиний аяа сайхан байна гэж хэлээл ингээд хоёр биенээ хөөргөөд л одоо тэгж л бүтсэн дууда. Тэр өөрийнх нь одоо тэр шүлгийг зохиож байх үед бол ээж нь сэрүүн тунгалаг байсан. Санжил байсан баг. Тэгсэн хэрнээ тийм сайхан дуу бүтээгээд. Хаг сүтэн сайныг бүр тэсэн ядуу хүлээгээд хаг сүтэн сайнаар тоглолтгүй л байв л тэгээд л явна штэ ээж рүүгээ. Тэгээ яваад ижидээ очиад би ийм дуу хийчлээ гэд дуулж өгсөн юм. Тэгээд би нөгөө шүүдрийн усаар одоо ээжийнхээ ачийг хариулж чадаагүй болохоор нь тэрнийхээ оронд нь нэг батгийг оруулж өгсөн юм. Шүүдрийн мөнгөн туслын оронд сувдын мянган дуу хэлэхэд агтай шаргал цайны оронд амилуулж дуулсан дууган өгөө. Аялгау шингээсэн дуу гэмин ачит ээж минь ууда. Аяглан аяглан ууда. Амтлан амтлан ууда гэд. Ийм батгийг оруулж өгөө. Тэгээд ээждээ очиод дуулж өгөөд. Тэгтлэж юм харин ёстой нэг жинхэнэ баярлсаа. Ястэн магнаных нь үрчлээ тэнийх шиг надад санагдсан. Нүгэлтэ баярлж байсан. Би бүр ижигээ бас тэгж их баярлж байхаг үл. Нэх тийм төдийлөн олон хараагүй юм шиг байна лээ. Тэгээ бүр би ч бас их баярлсаа ижигээ тэгж баярл. Хүн баярлж байхыг харахад ер нь гайхалтай юм байдгийн байлээ. Би тэгэд ижигээ тэгж их баярлж байхыг нэх төдийлөн харааг болохоор надад бол гайхалтай санагдж байсан. Тэгээд ижээ маань ингэж хэлсэн. За одоо ястаа нэг жинхэнэ боллоо хүмүүс. Манай ээжнийх баярлаа энэ төр гэдгүү хүн байсан юм. За одоо ястаа башилаа гэж ярддаг. За одоо ястаа нэг башилаа. Одоо чи миний бүхэл өндийг хөөрснийх нь ачийг хариулсан гэж бод. За тэгээд энийгээ сайн дуулаад бай.
Тэгвэл одоо ах дүүгийнхээ одоо энэ олон хүүхдийг одоо өсгөхөд өндөж хүлснэг нь хариул одоо чи хариуллаа гэж бод. Гэж надад тэгж хэлсэн. Тэгэл ер нь тэр дор олт төр чинь Сүхбаатар аймгийнхны одоо цэцэрлэгийн хүүхдээс эхлээд л дуулдаг тоон болцсон байхгүй юу? Тэгээ одоо настангууд хүртэл дуулна. Энд дууны бүр нэртэй концерт тоглогдож энд дуул одоо үнэхээр одоо тэр үед одоо хүмүүс бараг билет нь олдохгүй ч юм уу тий утсан газар хэд тогс үздэг гэсэн. Тэгээ бид нар Улаанбаатарт ирээд нэг тоглолт хийжээс л та. Тэгэхэд бол одоо тэр гурван ороод тоглоход одоо зэрэгт одоо пиг дүүрэн. Тэгэл ерөөсөө хүмүүс энэ тэнгэр ээжмийн өршө энэ дуугал дуулаад өг. Энэ дуугал дуулаад ээ гэдэг одоо ерөөсөө нэг бар хэд дуулсан ингээ дуулуулад идэх гэх юм л байсан. Энэ дуугаа хийчихэд баригадаар явахтаа нутагтаа очиж дуулсан гэж ярьдээ. Нутагтаа очиад дуулахад ээж нь ойлаад л сууж ирсэн. Илчилгүй их талын чимэг болон тороодог талын минь чандман хөх ууслүгэ ачлал хайрыг нь хариулж үл барах ижи химийн хосгүй нэгэн ачтныг хэн яахан мартнам билээ. Хавар болчихсон байсан юм аа. Тэгээд одоо би ижи маань биен муудаад ижигэн хөдөө бүр хөдөө мал дээрээ гараад ижигэ хараад тэгээд байж итэл нэг шүн зүүдлээд ижи маань бүр хүнд өвчтэй болсон байсан л да. Тэгээд би яг мал дээр гараад байжсэн. Тэгээд зүүдлээд би одоо тэнгэр ээжмийн өршөөгээл концерт тавьж яах гинэ. Тэгээд ижи маань тэрнийг сонсоод зүгээр болчихж яах гээд зүүдлээ. Тэгээд ижидээ хэлсэн өглөө усаал хүн гэдэг амтанч тийг гэн сэнгүү штэ. Ижи маань үнэхээр тэгж бодсон юм уу? Эсвэл миний сэтгэлийг бодсон юм уу? Мэдэхгүй л дээ. Тэг минийхөө яваад тоглолтоо хийчихэд өрөөд ирэхгүй дээ. Ижиний хаард яавал гэж дээ. Зүгээр олчихсан ч байх юм билүү гэдгсэн. Тэгээ би нэг моциклтэй хүний ар дээр сууж өгөл аймгийн төв орол хэдэн хоногийн дотор тоглолт хийж байсан. Тэгэхэд нөгөө үзэгчд манай аймгийнхан болвол намайг ижийн одоо өвчтэй байгаа гинлээ. Нөгөө чимэдсээ хөдөө гараад мал дээр гарсан гинлээ. Тэгээд ээжигээ харж байдаг гинлээ гээл одоо зөндөл ярьна биз дээ. Тэр бүгдийг мэдж байгаа болохоор тэр үзэгчд тэр орооны үзэгчд ер нь уйлаагүй үзэгч бай хүн байгаагүй байхаа. Миний өдөөс хараад ингээ бүх хүн уйлж исэн. Тэгээл миний нуйлмас бүр ингээл ингэрээд байгаа гоочж исэн. Тэгээ яах вэ? Хүн гэдэг амтан ямар мөнгө юм биш дээ. Тэгтээ энэ концертыг хийлээ гэдэг чи маань зүгээр болоогүй дээ. Тэгээ бурхны оронд очсон. Тэгээд л юу нэ ээжигээ бурхан босноос оч тэр дуугд болохот энэ одоо ёстой хамрын шархирд өнгөж байхгүй. Өөрөө ч одоо тэр сайхан хар нүдэндээ нулимс мэлтэн мүлээд дуулдаг. Энэ дуугаа үргэлж дуулж ичихээ хойноос үргэлж дуулж энэгээрээ би залбирал үлдэж маань уншиж байна гэж боддог. Тэнгэр ээж минь өршөө. Ер нь тэгэл нутгийн дууг явахтай зэрэглэж үүч нарадыгон чангалаад чагнан шүү дээ. Одоо манай энэ чинцэг энэ одоо тэнгэр ээж минь өршөө гэдэг энэ дууны явж байна. Үнэхээр одоо ингээс санаа сэтгэлээс гарахаар бодоо. Ингээс сонсогдож байгаа. Чангалаад л энэ баг хүүхдүүд маань хөө юу болж байна гэх нь болдгүй л байна шүү дээ. Тэгээд чангалж байгаа л энэ га сонсон. Телевизээр ч явсан өрчгүй тэгэл бид нар ч одоо энэ дуугаар нэг л үгтэй бивэл одоо энэ гэр сэргэж явдаг. Үнэн сэргэдэг энэ дуунууд. Тэнд ажиллаж амьдарч байсан залуу сайхан насан. Тэнд одоо эднэрийг одоо бүтээж байсан сайхан уран бүтээлүүд энэ нүдэн тарагдаад л одоо ингэж дуугийн сонсоосоо тэнд. Тэгээл би одоо их дуулсан да энэ дуу. Үнэхээр их дуулсан. Би сэтгэлээсээ ч одоо
үнэхээр сэтгэлээсээ дуулдаг ер нь бол. Тэгтээ бусад дуугүй адилхан л да. Тэгтээ л одоо миний нөгөө бүр бага наснаас хүсэж мөрөөдөж байсан ижийнхээ ачийг хариулахсан гэж бодож ирснийг ижи маань чи одоо миний ачийг хариулчлаа гэж хэлэхдээ би одоо үнэхээр бүр сэтгэлээсээ тэгж дуулдаг. Царай чин үтэн дүүцэд санаат нэвээр л ухшаад байна. Эмгэн болсон ээж таныган эдэм үнчих санхал юмда. Аллан үтний мэнэ нолямас айган дүрэд бүмбүрлө айта мүнчих санх юмда. Бид нэг хинтигийн нэг суманд явж исэн ма. Тэр хотын долтон хэдэн хүмүүс яг тэр тоглолтыг тараад үзчихсэн. Тэгээ би энэ жүжигчнийг энэ дуушныг харах юмсан тий. Би энэ дуу яг амьдаар нь өөрөөр нь дуулж яхах юм би сонсох юмсан гэж би одоо айгүй хүсдэг одоо мөрөөддөг сандаг байлаа. Би одоо яг ингэж явж байгаад энэ таарсан би маш их баяртай байна гэд. Тэ нэг хөдөөний хамжиг нөгөө алга айгүй сайхан ташдаг гэсэн. Бос ирээл нэг үу аа гэж мэддгүй шүү дээ тий. Тэгдгүй шүү дээ ингэж айгүй тийм томгоод. Тэгсэн чинь тэр хүмүүс одоо тэр тэнгэрэж юм шиг яг чимэгч дуулаад байхад бүр ойлаад босоод ингэж дэвгцээд бахирч исэн байхгүй. Тэгээд дараа нь ингэж орж ирчихэд тох баярлала танд үнэхээр энэ дуу одоо үнэхээр гайхамшигтай одоо та одоо энэ бол хүн те одоо хинт ч хилдэггүй ярьдгүй юмаа ингээд яг ингээд таныг ингээд дуулж байгааг амдаар чи сонсоод би одоо яг ингээд инглээ одоо би өөртөө үнэхээр их баярлж байгаа ингээд яг тийм юм бол аюух таард шүүдрийн мөнгөн туслын оронд сувдын мөнгөн хэлхээг гэлтгэж агтай шаргал цайгийн оронд аялгуу шингээсэн дууган өргийгэд одоо тэр манайхан ч одоо нэг аяа них сайхан том аяганд л одоо шаргалтсан цайгаан уудаг. Тэгээд тэрний оронд ээждээ ингэж өргөе. Ер нь хөрх одоо ээждээ баян очиж чадахгүй хүн чинь тэгээд л ая дуугарал сэтгэл зүрхэнд нь байж үүдэг байх. Аа би одоо ард түмэндээ маш их баярлдгийн. Миний одоо ээждээ зориулж одоо хийсэн зохиосон дууг юм. Хүүхдүүд ч дуулна. Дунд насныхан ч дуулна. За настай чууд ч дуулна, маш их дуртай. Энэ дуун тэгээд одоо Скватар аймгийнхны энэ хаанлуул хэндлүүл аялж явдаг. Ер нь одоо улсын хэмжээнд төгсөн юм сайхан дуу. Энэ дуу бол одоо манай чинцэ үнэн сэтгэлээс одоо амьдруулж чадсан л одоо энэ дууны гол утга шандар норшдаг болов гэж боддог юм.
Анар харсан чин, энийг харсан чи шүс хожоод бай. Аа яг очоодстаа. Урнагийн толгой жижиг цэвэр туудын толгой хоёр л аймаар байна. Жөтгөр нэг нь урнаа жөтгөр нь байна. Нөгөө цэвэр туудын шулам нь байна гэсэн. Аа. Та нарыг ороод өгвөл нэг амархтай дээ. Вилсэл суугаад байдаг. За ингэж л удран да хөрх. Тэр нэг юм залгаас тайл байна. Ингээ. За Нашир. Бичлэг эхлэхээс өмнө. Хөрхтэр. Сайн байна. Нашир. Яс яс ингэнэ чи. Зил за чи хөрхтэр хөрхтэр. Ямар ама. Харин тийм ээ, орших дарга. Орших дарга одоо. Заахс юм уу манийх вэ? Чи тэгээд надад хэдээр өхийгөө л хэл. Цол гуншин уу? Биш нэг өндө бүжгчм хэрэгжлээл асаадаг тэгээд ийм тий тэгдэг. Одоо тийм хэрэгжлээ очихос очиж штэ. Тийм. Яа. Би зүгээр л ярьж л авах уу те. Нэвтрүүлэх талбадаа санал хүсэлтэд та бүхэн доор хаягаар ирүүлээрэ. Бид 20 жил дуулагдаж байгаа Тэнгэр эжмэн нуршуу гэдэг сайхан дууны төрсөн түүхийг үүлэхийг зорьсон юм. Дуу төрсөн түүх нэвтрүүлэг үгээр өндөрлөж байна.